Энэхүү контент маань ёс бус хэллэг болон маш их маазыг агуулсан учраас хэрвээ та насанд хүрээгүй бол яг одоо back товчон дээр дарна уу. Баярлалаа. Яй. Ядраатай шүү. За, сайн байцгаана уу? За, манайхаан. Тэгэхээр энэ удаад дотоодын нэг хөөрхөн киног ярьж өгье гэж бодлоо. Монгол киногоо бас хааяа дэмжиж ажиллахгүй бол болохгүй зү. Нэмэх 18 төрлийн эротик, драм кино байх бөгөөд бид нар бол эротик хэсгийг л үзүүлж огт болохгүй. Харин та нар бол Showbox app-аа суулгаад үзэж болно. Янз юм аа. Мисс Бадам цэцэг тоглосон эротик кино гэхээр бас л эвгүй үстэй те. За. Шууд кино руугаа орцгооё. Дардаг юмаа дараарай заваа амьтад минь. Ой. Хөөрхөн Бадмаа маань галт тэрэгний буудал дээр танихгүй самгантай сууж буу халж байгаагаар кино эхэлж байгаа. Би энд нэг танихгүй хүн хүлээж суугаа юм уу гэснээ. Би танд яг надад юу тохиолдсныг яриад өгье юм энэ тэр гэл. Үгүй энэ нэмээд яг ямар ч хамаатай юм. Мэдэхгүй. За, тэгэд кино л юм даа. Хэдүүлээ ч бас яг юу тохиолдсныг нь хамт сонсцгоовол ямар вэ? За, тэгэхээр ингэж байгаа юм. Хөөрхөн Бадмаа маань хайртай залуудаа хуурагдчаад төрхөмдөө буцах санаатай галт тэрэгний буудал дээр зогсож байгаа нь энэ. Хуурч байгаа хэсэг нь кинон дээр бол гарна. Сонирхож байвал өөрсдөө үзнэ биз. Уг нь тэр хуурамч хулгайчтай цугтаа аялалд гарахаар төлөвлөөд хоёр тасалбар авчихсан байсан ч нөгөө дундах хөлөөрөө толгоогоо хийсэн нөхөр нь нүдэн дээр нь заваараад нэг тасалбараа хаяад ганцаараа явж байгаа нь энэ аж ахуй. Вагоныхоо купед орж ирээ сууж байтал нөгөө нөхөр араас нь ороод ирж шүү. Хулгайч нохой шиг холоосаараа зогсож байсан юм хаашийн. Тэгснээ энгэрээс нь өөр эмэгтэйн зураг мураг унаад бүр цагаан дагарцөн худлаа цэргийн хувцас мувцас шаацай. Тэгж байтал хөөрхөн Бадмаа маань нүдэнд нь хайртай залуугийнх нь өөр хүнтэй бузар үйлдэл хийж буй дүрс дахиж тоглогдоод бүр сэтгэлийн гүн хямрал цаашаа болоод ерөөсөө вагоны хаалга нээгээд үсрээд үхье гээд яг үсрэх гэж байтал нөгөө нэг далжижсан хар юм нь араас нь тэвэрч яваалаа. Аварч байгаа юм. Тэгэл өрөөнд нь буцаж оруулаад нөгөө хүн ч улангалсан бух луугай адил алив хаалга нээ гээд би зүгээр тэнгэртээ тэвчмээр байна. Амьд явах хүсэл алга малга гэл орилж чарлаадгүй одоо ямар олиг байв гэж дээ. Тийм зүйл нүдээр харсан хүн чинь. Хэсэг хугацаа өнгөрч овоо тайвширсан уу яасан өрөөндөө ороо сууж байтал хар юм далжиж орж ирснээ. Би таны тасалбарыг аваагүй бол эзэнгүй өртөөнд тонож яг баларх гэж байсан юм. Надад мөнгө л энэ байна. Ёстой уучлаарай гээд хэдэн алдран төгрөг сар байж шүү. Юу вэ? Үгүй нөгөө балай хар юм биш байсан юм байх даа. Ой яана. Извините, пожалуйста. Гэмгүүн баахан хараа зүгцэн байж тээ. Хэдүүлээ балай юм бэ. За, уучлаарай. За, энэ чанамал хямыг үнэндээ л эв хавгүй зүсэж байгаа хүүхэн энэ Сүхочор гээд энгэртээ нэрээ зүүсэн цэрэг залуугийн эхнэр бололтой. Нөхрөө ирнэ гээд хүлээж суугаа юм уу? Бүү мэд. А тэгсэн өсвөр насны жаал ихчэд бундан шаацсан байсгээл гэр орноор нь эргэлдэж ус мусын дөхүүлж өгч хандарнаа бас болоогүй. Вагонд яваа ааш муутай ч хөөрхөн Бадмааг аргачих санаатай манай цэрэгээр цаасан үлгэр ярьж өгөөл эмгөө өвгөө хоёр ач хүүтэйгээ бас нэг банхартайгаа амьдарч суудаг байжээ гээл эхэлнэ дээ. Тэгсэн чинь залуугийн энэ хичээл зүтгэл үр дүнгээ өгч ямар тач ааш муутыг инээлгэж чадлаа. Тэгснээ л миний байсан газарт хүмүүс сайхан амьдрах гэж биш харин амьд явах гэж тэмцдэг. Би чамайг буруутгаагүй л дээ. Гэхдээ наад үхэж хадна гэдгээ больсон дээр. Ер нь чи дургүйцэхгүй бол над бүх зүйлээ ярьж сайхан сэтгэлээ нэг штэ хамгаалах их болно. Нөгөө хүн ч ярьж байна. Өнөөдрийг хүртэл надад уулзах гэж яардаг залуу байдаг байлаа. Би тэрнийг яаж хайрладаг шиг намайг ч бас тэгж хайрладаг л гэж тэр бандийг бодож явлаа. Морины зүчээнд явж ороод тэр эмэгтэйтэй зүгээр л чөлөөт бөхөөр барилдаж байгаасай гэж дотроо бодсон ч тийм байгаагүй л дээ гэх болно. Мань цэрэгээр эхнэрийнхээ төрсөн өдөрт гэнэтийн бэлэг барьж хэлж өгөлгүүгээр шууд шаагаад очих санаатай яваа бөгөөд түүний хаясан тэр тасалбар эхнэр дээрээ амжиж очиход их тус болсон юм гэнэ. Дөрвөхөн зочин хям зүсээ сууж байсан чинь чаваас өөрийнхөө төрсөн өдрийг тэмдэглэх гээл сууж байгаа бололт. Вагоны хоёр өрөөнийхөө цонхыг нээх гэж ноцолдож байх зуур цэрэг залуу эхнэрийнхээ зургийг хийс гэж хаяад араас нь хайгаад гаргахоогоор нь вагон хөдлөөд явчихж байгаа юм. Гэнэт ухаарч эргэж хараад аа ста вагоноос хоцорлоо, эхнэрийн төрсөн өдрийн гэнэтийн бэлэг хударлаа гээд гүйж байтал Бадмаа гуай бас өөдөөс нь сандарч гүйж мөхөл. За ста би гайхаа шаасуу. За гараа. Хоёр хулгайч одоо өөр хүмүүст хайртай дуртай гээд байсан юм бэ? Юун хурдан бундан шаачдаг юм те. Черт возьми. Тэгтэл энэ хооронд эхнэр дээр нэг өлбийс хүйтэн царайтай эм орж ирсний оролдож моролдоол тэр ави атмаа юм уу хайшин бараг эргэдэлж гаж хүслээ хангадаг гарвалт. Эхнэрийнх нь царай төрхөөс харахад гэхдээ ашгүй донтой хулгайч гараад явна. Вагоны хоёр ч нэг нэгэн рүүгээ бочим харцаар хараал. Бадмаа маань хувцсаа сольж нимгэн нойтон юм өмсч өмсөөл мань цэргэрч хөсөл тачаалаа барьж ядаж байгаа бол та гэсэн ч болохгүй гэдгийг мэдж байгаа тул сэтгэлээ барин эхнэр лүүгээ яарсаар байна. Ядаж байхад Оросын Якут руу шаагаад байгаа мó юу болоод байгаа юм, хэдэн өдөр ч яваад байгаа юм бүү мэд. Нэг өдөр болоод нэг шөнө болоод л мань хоёр ч бүр дундаа орцсон мар мар хийсээр л явна. Тэгсэн нөгөө зэвхээ царайтай нөхөр чинь чон борооноороо гэгчээр шөнө дөлөөр цэрэг залуугийн эхнэрийн гэрт явж ороод архиуж байснаа эхнэрийг нь барьж аваад байхгүй. Нөгөө зан үйлийг хүчээр шахуу үйлдэж байгаа юм. Одоо тэгэхээр энэ балай нөхөр ингэж айлгаж ичээгээд байд юм бол цагдаа сэргийлэх дуудаж болдгоо хорвоо юм бах та мэдэхгүй. Эхнэр аягүй бол олон жил нөхрөө хүлээж тэвчлээгүй 50% лав дуртай байсан л байх. Тэгсэн нөгөө эгчид сайн болсон чаал гэрийнх нь гадаа ирцэн үүдний дурангаар харж байгаа юм шиг жижиг нүхээр нөгөө хоёр ч амьд шоу тоглолтын гэрч болж байдаг шүү. Заавал гараа. Түр рекламны пауз. Та нарыг би яг мэдэж байна. Энэ киноны бичлэгт ороогүй айхтар хэсгүүдийг өндөр чанартай гарна. Бүр томруулж момруулж байгаад үзэхийг хүсч байд сууж байгаа гэдгийг чинь мэдэж байна. Бараг хаанаас үзэх вэ, алив ахта дансаа гэх нь холгүй л байгаа үсттэй. За тэгэхээр биш үү. Showbox гэдэг аппликейшнийг Google Play болон App Store-оос татаж аваад премиум багц худалдаад авчихсан байхад энэ болон бусад янзын сайхан кинонуудыг ч үзэх боломжтой гэдэг юм чинь. А бас болоогүй. Премиум багц идэвхжүүлээд дээр нь iPhone 15 утасны сугалаанд оролцсон. Янз юм уу? Янзын байлгүй л яхав. За бушуухан та нарт ярьж өгчөөд бусд киног нь үзэх минь. Энэ үеэр гай болж ч байх вэ. Одоо ингэж садарлаж байгаа гэж хэн мэддэг юм бэ? Тийм үстэй угаасаа. Нөхөр нь ирнэ. Нөгөө жижиг нүхээр нь эхнэрийнхээ бузар явдлыг харж тэвчилгүй дуусахыг хүлээж байтал зэвхий царайт гарч ирснээ юу ч болоогүй юм шиг нөхөр лүү нь харснаа яваад өгнө. Манерч гэрлүүгээ явж ороод юу ч болоогүй юм шиг эхнэрээ тэврээд авнаа. Бас л эрийн уух юм да. Манай Жензэн энэ тэр бол бараг барьж аваад нүдээд балбаад нөгөөхтэй нь цуг сүлбэж хаяад өөрийгөө алаад дуусгах биз. За тэгээд энэ үйл явдлаас хойш 3 сар өнгөрсөн байх бөгөөд тухайн бузар өдрийн өглөө нь эхнэр нь захиа бичүүлдээгээд орхиод явсан байдаг. Мань цэрэг ирж нөгөө жаалтай хур айхтай болцсон өдөр бүр л вагон тосч ирэхийг хүлээдэг ажилтай болцсон. Эхнэр бол явт. Тэнэглэлийг минь уучлаарай. Чамайгаа чадах чинээгээрээ л хүлээсэн юм шүү. Гэхдээ энэ хүлээлтээ ариун байлгаж чадсангүй. Өршөө. Өршөөхгүй байсан ч болно. Бузар намайг уучил. Энэ бузар үйл явдлыг мартахтай зэрэгцэн намайг ч бас мартаарай гэд бараг бантсандаа гараа чидсэн тодорхой болж байгаа юм. Тэгснээ бас чиний намайг хайрладаг шиг би ч бас чамайг хайрладаг байсан юм шүү. Гिचээлэг хөшөөн. Oh my god. Худлаа уянгалаа шаагаад мөн садар амьт. За тэгээд энэ бүхнийг дуусгаж новшийн газрыг орхин тонилохоор шийдсэн цэрэг залуу маань байшингийнхаа хаалгыг дараайтал хадаж орхиод вагонд суухаар вокзал руу хөдөлнө. Хуурай дүү нь араас нь майжилж ийж ирсэн ээ. Та чинь одоо ийм суугастай байсан юм уу? Ингээд буугаад өгчих юм уу? Гэтэл хар цагаан юу ч дуугарлгүй вагондоо суухаар яваад өгнө. Бадмаа маань цэрэг эрийг л хэзээ нэг өдөр эргэж ирэх байх гээд вокзал дээр өдөр бүр нэг цагтаа ирж мананд гардаг байсан юм чи. Цэрэг залууд анхны харцаар дурлаж орхисон байгаа. Өө тэгсэн явсан нохой яс зуун гэгчээр цэрэг ирж ирж таарлаа. Бадмаа ч дотроо. Yes гэж орилон өөд өөдөөс алхлаа. Нэгийгээ хайрын харцаар харж инээмсэглэлээ. Конец фильм. Энэ хоёр чинь бараг сохорсон биш завшив гэгчээр явдал суудланд дийлдэхгүй эхнэр нөхрүүдээ шилийн сайн эр болон халахын сайхан эмэгтэйгээр сольчихож байгаа юм биш үү? За тэгэхээр энэ киноноос юу ойлгов та нар ер нь? Эр хүн бол эр хүн шиг эр хүн байх ёстой. А эм хүн бол үнэн ч сайн эхнэр байх ёстой. А ер нь тэгээд вагонд танихгүй эмэгтэйтэй цуг суувал тэр чинь салгалаа чамд дурлах юм байна гэдгийг ойлгож авлаа. Мөн биз? Яг мөн. За тэгээд дотоодын бүтээлүүдэд дэмжицгээе гэж уриалахын ялдамд энэхүү бичлэгээ үүгээр чаргааж байна. Дарвалзаа дойлгүй тэр дардаг юмаа дараарай заа юу. Ажиглаж байгаа шүү. Аа. За бай.